цахааны яамны баг шигэл хэлээс цашин ярилцсан цагаар үргэлжилж байна. Өнөөдөр анхаар санах жоо таа бүхэнд баярлалаа хөтөлбөр цашны цагаар. За өрөө мөрийн үзэгчтэй манай хөтөлбөр. Шинэ өдрийн мэн төрлийн үзэгчтэй хөтөлбөр цашны цагаар. За үзэгчтэй дахин та бүхэнд өрөө мөрийн төргий. Яг одоо манай студид хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн хунан ажиллаж байна. Бид цагийн асуудлаар ярилцах юм. Ингээд цаг зав гаргаж студид ирсэн танд баярлалаа. Өрөө мөрийн төргий. За өрөө мөрийн үгэнчсэнд өрсөнд баярлалаа. За. За үйл хаврын цагт хүүхдийн эрхийн зөрчил гарч байгаа хамгийн том одоо тохиолдол бол энэ хоригдсан хугацаанд хурдан морины уралдаан сунгаа өсөргөнийг зохион байгуулах явдал. Энэ жилийн сар шинээр шилжүүлэлт Төв аймгийн сэргэлэн дээр зохион байгууллаа. За мэдээллийн сайтууд ч мэдээлэлд эхэллээ. За Сүхбаатар аймагт байна, мөн дээр нь одоо Ховд аймагт байна. Уралдаан зохион байгууллаа гэсэн мэдээллүүд гараад байна л да. Одоогийн байдлаар бидний ирсэн мэдээлэлээр бол 3 аймгийн 3 суманд хурдан морины уралдааныг хоригдсан хугацаанд зохион байгуулжээ гэсэн мэдээлэл нь хүний эрхийн үндэсний комисс хүүхдийн эрхийн хангахтай холбоотой чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр ямар ямар аймагт хичнээн удаагийн одоо хүүхдийн хурдан морины уралдааныг одоо зохион байгуулахтаа хүүхдээр оносон ийм тохиолдлыг одоо хүний эрхийн үндэсний комисс бүртгэж аваад хариу арга хэмжээ авч ажиллаж гинэ гэдэг нэгийг та ихлэд ирэхгүй юу? За тэгэхээр унаач хүүхдийн эрхийн асуудал дээр хүний эрхийн үндэсний комиссаас тогтмол хяналт тавьж ирсэн. А одоо ч гэсэн хяналт тавьж байгаа. Тэгээд комиссийн хувьд бол орон нутагт аймагт нэг ажилтнтай байдаг. Тэгээд тэр ажилтнаараа дамжуулдаг. За өнөөдрийн байдлаар бол хүний эрхийн үндэсний комисс 3 газар одоо таны бас хэлсэн 3 аймагт хурдан морины уралдаан зохион байгуулсан гэдэг ийм мэдээлэл бол байна. За бид бол орон нутгийн ажилтнаас аль багштаас мэдээлэл авахаас гадна олон нийтийн сүлжээнд тавигдж байгаа нийтлэл мэдээлэл постудаас бас мэдээлэл авдаг. За тэгээд энэ мэдээллийн мөрөөр бол бид нар холбогдох байгууллагууд өөрөөр хэлбэл тухайн одоо аймгийн удирдлаг гэр бүл хүүхдийн хөгжил хамгааллын газар хэлтсдээ нь бол холбогддог цагдаагийн газартай нь холбогдож мэдээллийг авч одоо баталгаажуулдаг. Төв аймгийн сэргэлэн сум байна тийм үү? Өөр ямар сум? Төв аймгийн сэргэлэн сумд уралдаан зохион байгуулсан гэж байгаа. Гэхдээ энийг бол зохион байгуулсан хүмүүс нь бас нэвтрүүлэг байсан гэж ийм одоо тайлбарыг бас хэлсэн байх. Тэр нь үгүй лээ. Одоо сар шиний баяст зориулж нэвтрүүлэг хийсэн. Тэгээд энэ нэвтрүүлэг бол нөгөө уралдаанч хүүхдүүдийн одоо амьдрал ахуй ер нь бол хурдан морины одоо соёл уламжлалыг бол харуулах гэж ийм нэвтрүүлэг хийсэн гэж ярьж байгаа. Гэхдээ энэ маань эдгээр нэвтрүүлэг боловч тэнд хүүхдийг эрсдэлтэй нөхцөлд одоо уралдуулсан баримт факт нь бол тэр бол засгийн газрын тогтоолыг зөрчиж байгаа л гэж бид үзэж байгаа. Нэвтрүүлгээр гарсан тэр уралдаан хизээний дүрс 17-ны дүрс гэж 2 сарын 17. Тийм 17-ны дүрс гэж ойлгосон байгаа. За тэгэхээр 17-ны дүрс гэхэр чи 16-7-ных байж магадгүй. Яг олон нийтийн одоо эвлэндэл хэрэгслэр бол телевизэр гэсэн үг одоо энэ нэвтрүүлэг гарсан гэж байгаа. Тэгэхээр бол тэрийг бол харахад 17-ны өдрөө бол телевизэр гарч олон нийтэд цацсан. Тэнд бол уралцсан нь бол тодорхой харагдаж байгаа. За тэгээд хүүхдийн үлрэлт за дээрэс нь тэр хуудсан дээр пейжэн дээр бол тэр мэдээллийг бол бас тухай бүр нь оруулаад явж ирсэн юм байлаа. Тэгэхээр энэ бүгдээс дээрэс нь цагдаагийн байгууллага нөгөө гэр бүл хүүхдийн хөгжил хамгааллын газраас өгсөн мэдээлэлэр бол энэ бол тэр болсон бодит сая одоо энэ жил болсон ийм одоо үйл явдал байна гэдэг нь тогтоогдж байгаа. За тэгээд Төв аймгийн сэргэлэн сумын засаг даргатай холбоотой бол бид нар шаардлага өргүүлсэн. Өнөөдөр шаардлагыг бол өргүүлж байна. За мөн одоо Сүхбаатар аймгийн одоо Онгон сумын засаг даргатай холбоотой мөн одоо шаардлага өргүүлж байгаа. Тэнд бас бол одоо нэвтрүүлэг бол биш. 7 морь бол уралцсан гэдэг юм мэдээлэл өгсөн. За тэнд бол шалах ажиллагаа бол явагдаж байгаа юм байна. Гэхдээ гарсан мэдээлэл тавигдсан бичлэг зураг за дээрэс нь албаны хүмүүсийн өгсөн тайлбарыг үндэслээд бол мөн одоо энийг бол бид тогтоогдж байна гэж үзсэн. За тийм учраас уралдаан болсон байна. Тийм уралдаан болсон гэдэг нь бол тогтоогдж байна. За тийм учраас бид нэр Сүхбаатар аймгийн засаг дарга, Төв аймгийн засаг дарга нарт шаардлага өргүүлж байгаа. Өөрөлдөл хяналт тавих хэрэгтэй байсан сумын засаг дарга үүргээ биелүүлэг байна. Хэд тогтоолын засгийн газрын тогтоолын хэрэгжилтэн дээр хяналт тавиг байна. Өрчлөсөн сэргийлэг байна. Хүүхдийн эрсдэлтэй байдалд бол орсон байна гэдэг. Эцлэр бол одоо шаардлага өргүүлж байна. 3 аймагт гэсэн таны сүүлд гарсан мэдээлэл өнөөдрөөс гарч ах шиг байна. Олон нийтийн сүлжээнд захиур цэгмийн сайт дээр бол тавигдсан байна лээ. Тэгэхээр Ховд аймагт
урд мөрний уралдаан зохион байгуулагдсан гэж. А энэний мөрөөр бол манайхан бол ажиллажээ. Холбоотой байгууллагуудаас нь тайлбар мэдээллийг авна. За тэгээд тогтоогдсон, батлагдсан гэж үзэх юм бол бид нар мөн ялгаа авахгүй шаардлага хэрэгүүлнэ. За өнгөрсөн 7 хоногт хүний үндэсний комиссос бол олон нийтэд хандаж хэвлийн урал хийсэн байгаа. Олон нийтэд мэдээлэл өгсөн цагийн асуудлаар ялангуяа энэ урд мөрний уралдаантай холбоотой асуудлаар тэр дундаа өвөл хаврын уралдаан зохион байгуулалттай холбоотой комиссийн байр суурийг бол илэрхийлсэн. За энэ дээрөө бол бас урдсан сэргийлэх тогтоолын хэрэгжилтийг хангаж ажиллахыг бол зөвлөсөн. Энэ хангаж ажиллаагүй тохиолдолд бол бид нар шаардлага үргэлжлэнэ гэдэг бол бас мэдгдсэн байна. 11 сарын 1-ээс 5 сарын 1-ний хооронд хурдан морины уралдаан үсрэгээ сунгааны зохион байгуулахыг засгийн газар хоригдсан. Гэтэл энэ сайн нэр дурдсан уралдаанууд одоо нөгөө зудтай байгаа, нөхцөл байдал хүнд ээ гэдэг байгаа. Тэгээ одоо ч нөгөө хөрсөн дээр бүр шөндөө улс руу энтрал 49-50 хүрч байгаа. Улаанбаатар хотод 40 хүрч хонод энэ. Тэгэхээр энэ хүүтэнд хурдан морины уралдаан 3 аймгийн 3 сум зохион байгуулжээ. Хин зохион байгуулж байна вэ? За мэдээж хэрэг одоо уяачдын холбоо тий одоо хурдан морины эзэд мэдээж хэрэг сонирхдаг одоо хоббит доо тий энэ чиглэлээр ажилладаг. Тэгэхээр иргэд ч гэсэндээ хоорондоо тохиролцоод ийм уралдаан зохион байгуулах юм явдлаа түгээмэл байна. Хинийгээс зөвшөөрөл авахгүйгээр. Тий хинийгээс зөвшөөрөл авахгүй. Ер нь бол зөвшөөрөл авах шаардлагагүй. Яг л чорьт байхгүй. Тэг яг бид нар нэг юмыг л бас ойлгомоор байна. Үнэхээр түрүүн хэлдэг те яг цагуурын нөхцөл байдал бол эрсдэс болж байна. Ер нь бол энэ уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой цаг агаарын нөхцөл байдал бол таашгүй байна. Гэнэт ингээд гинт шуурж байна. Тэ цас ихээр орж байна. За дээрэс нь цас орсны улмаас нөгөө зам харгуу харагдахгүй байна. Тэгэхээр ийм одоо эрсдэлт нөхцөл байдал бол ингээд байгаа тохиолдолд бол энийг бид нар харах хэрэгтэй. Мэдээж хэрэг үндэсний одоо соёл уламжлал те Монгол хүмүүсийн хүн бүрийн одоо бахархал ийм асуудалт юм. Энийг бол бид нар одоо төвшөрч байгаа. Гэхдээ энийг бол одоо зун цагт, зуны дэлгэр цагт те тэр аюулгүй байдлын бүрэн хангасан хүүхэд гэрэтж гэмтэх, эрүүл мэнд амь насаараа хохирох тэр эрсдлийг байж болох бага хэмжээнд багсгасан байдлаар бид нар энийг зохион байгуулад явах боломжтой байхгүй. Тэгэхээр энийг бид нар бас ойлгох хэрэгтэй. Өнөөдөр бид нар хүүхдийн амь насаар одоо нааддаг одоо ялангуяа ийм эрсдэлтэй нөхцөлд уралдаан зохион байгуулж энүүгээр одоо бид нар өв соёл одоо уламжлалаа хадгалж яах гэдэг. Энэ бол бас учир дутагдалтай асуудал байна. Хүний эрхийн үндэсний комисс за цагдаагийн байгууллага шиг ч юм уу прокурорын байгууллага шиг мөрдөн шалгах ажиллагаа явуулах чиг үүрэггүй. Тэгэхээр одоо энэ митийн одоо зөрчил дээр те яаж ажилт юм бол та сая яриандаа хэлжэн л бид нар одоо ингээд үргэ ирэх үргээ одоо хэрэгжүүлээг учраас засаг дарга нарт нь одоо шаардлага хургуулсан юм гэж одоо ингээд бичиг өгөх тухайл асуудал яриад байна л да тий. Тэр магадгүй тэр аймгийн засаг дарга, сумын засаг дарга ямар хариуцлага хүлээх юм бол зөрчлийн хуулиар торгоно гэсэн заалттай байдаг. Энэ бичиг очлоо за юу ч өөрчлөгдөхгүй нэгэнт уралдаан болоод өнгөрцөн юм чинь гээд жил болгон л бид нар ингээд хориглосон хугацаанд уралдаан зохион байгуулчлаа шүү дээ гэж сууж идэг болчоод байна л да. Яг одоо хүний эрхийн үндэсний комисс, хүний эрхийн үндэсний байгууллагыг хүмүүс ерөнхийдөө та нар мөрдөн шалгах ажиллагаа явуулсангүй та нар өөрсдөө ингээд арга хэмжээ тооцсонгүй та нар ингээд өчүү байсан сул байх гэдэг юм зүйлийг ярьдаг. Манай яг одоо үндсэн нөгөө нэг одоо ялгарх чиг үүрэг болвол нөгөө хүний эрхийг хангаж хамгаалах чиг үүргийг хуулиар хүлээсэн байгууллагууд, бусад байгууллагууд тэр чиг үүргээ хэрэгжүүлж ийнүгүй гэдэг нь хяналт байдаг. Өөрөөр хэл хөндлөнгөөс нөгөө төр хүний эрхийг хангаж хамгаалах ёстой үндсэн үүрэгтэй. Тэгэхээр энийг хэрэгжүүлж гинүү үгүй юу? Тэр төрийн байгуулсан одоо шилбэл хүүхдийн эрхийн байгууллага тийм хүүхд хамгааллын тогтолцооны энэ бүтцүүд ажиллаж гинүү? Үр дүнтэй байна уу? Чанартай байна уу? Хүртээмжтэй байна уу те? Энэ дээр нь бид хяналт тавьдаг байх. Өөрөлдвөл одоо манай шаардлага гэсэн дээр тэр тийм засаг дарга жишээлбэл тогтоолын хэрэгжилтийг хангах хэрэгтэй. Өөрийнхөө орн нутаг дэвсгэр дээр. Гэтэл тэр үүргээ биелүүлэх өөрөө л урдсан сэргийлээгүй хяналт тавиагүй те. Олон нийтэд одоо энэ хавар намар хавар өвөл уралдаан зохион байгуулахгүй байх талаар одоо сургалт сурчлагаа те нөлөөллийн ажил зохион байгуулга энийг хангалттай биелүүлээгүй улмаас тэнд уралдаан зохион байгуулагдаад хүүхд эрсдэлтэй байдал орсон. Энийг бид нар одоо шийдвэл үүргээ биелүүлэх байна. Одоо хуулиар хүлээс үргэлж. Тийм учраас энэ дээр шаардлага явуулж байна. Тэгэхээр бид нар бол хөндлөнгөөс хөндлөнгийн байгууллага хяналт тавьд. Тэгэхээр
төрийн үндсэн чиглэл бол хүний эрхийг хангах, хамгаалах тийм орчин нөхцөлд бүтэц тогтолцоог бий болгох тийм одоо эдийн засгийн одоо бас боломжийг бүрдүүлэх байхгүй. За тэгэхээр тэр үүргээ биелүүлэх бол бид нар тэрэн дээр нь та нар энэ үүргээ биелүүлдэг байна. Тийм учраас та нар хүний эрх хүүхдийн эрхийг зөрчиж байна. За зөрчигдөх ийм нөхцөлийг бүрдүүлсэн байна гэдэг одоо шаардлага тооцоолох шаардлага явуулдаг өөрөөр хариуцлага тооцоолох. Тэгэхээр комиссийн гишүүний одоо зөвлөмж шаардлага бол 2020 онд шинжилэн найруулсан хуулиар бол заавал биелэгдэх ёстой. Өөрөөр комиссийн гишүүний зөвлөмж шаардлага биелүүлдэггүй алтан тушаалт нэг одоо энэ биелүүлэхгүй байгаа нь биелүүлэхгүй факт нь өөрөө тухайн алтан тушаалтны ачаас чөлөөлөлт үндэслэл болно гэдээ бас хуулийн зохицуулт шинээр орсон учраас энийг бол одоо заавал биелэгдэх ийм шин чанартай гэж. Тэгэхээр эргээд яаж хяндаг вэ? Жишээлбэл комиссийн гишүүд өгсөн шаардлагын хариуг биелж байгаа эсэхийг те. А жишээлбэл сайн одоо ингээд нэр ирж штэ. Сүхбаатар аймаг, Ховд аймаг, Төв аймаг гэд энэ гурван аймаг дээр одоо уралдаан зохион байгуулчих. За болохгүй хугацаанд зохион байгуулсан байх шүү гэсэн Сумын засаг дарга хүний эрхийн үндэсний комиссаас шаардлага хүргэв. Энийг биелүүлж байгаа эсэхийг те. Таны шаардлага хүлээж аваад биелүүлж байгаа эсэхийг эргээд яаж хянах вэ? Бид нэр хугацаатай явуулдаг. Ямар хугацаа? Хуулиараа комиссийн гишүүний зөвлөмж бол 60 хоног. 60 хүртэл хоног. А 60-аас багч үйж болно. Богинч үйж болно. А шаардлагын хувьд бол 30 хоног юм. За 30 гэдэг маань бол заавал 30 гэсэн үг биш. Нэгэ 7 хоног. А 14 хоног, 21 хоног. Нэгэн зохион байгуулалтаа одоо хурдан морины уралдаан дээр шаардлага хүргүүлэхээр яг ямар үр хүлээх вэ? Одоо шаардлага хүргүүлсэн, хариуцлага тооцогдсон шаардлага хүргүүлсэн. Хууль заасан хариуцлага тооцсон. А тэгээд аймгийн засаг дарга бол хариуцлага тооцох ёстой. Зохион байгуулсан хүмүүстээ өөрөө өөртөө юу? А сумын засаг дарга гэсэн үг. За. Өөрөлдөл одоо эн чин шат шатны нэгжүүд ба штэ. Одоо шилбэл хамгийн анхны шатн дээр бол сумын засаг дарга тэр тогтоолын хэрэгжилтэн дээр хяналт байх хэвчээ. Тэрийг тогтоолын биелдэг хянах хэвчээ. А тэр тогтоол хэрэгжихтэй нөхцөлийг бүрдүүлэх хэвчээ. А тэрийгэ бид нар биелүүлээг байна. А тэгэд засаг одоо аймгийн засаг даргад бид нар сумынхаа засаг даргад хяналт тавьж чадаагүй үүргээ биелүүлээг энэ засагт хариуцлага тооцгын шаардлага явуулчлаа. За тэгээ хуцаатай 30 хоног 20 хоног хугацаатай явуулж. За энэ хугацаанд бол манай шаардлагыг биелүүлэхгүй бол бид нэр манай шаардлагыг биелүүлэхгүй байгаа хүнд одоо бас арга хэмжээ тооцох. Одоо дээд шатны байгууллагат нь бас санал явуулна гэсэн үг байхгүй. Тэгэхээр шат шатных гэсэн үг. Шат шатанд нь бид нар явуулна. Эн чин засаг аймгийн засаг дарга дээрээс нь бид нар ерөнхий сайдд хүртэл явуулна. Саяны одоо Хурдан морины уралдаан зохион байгуулсан 3 аймагт энэ аймагуудад уралдаан зохион байгуулахгүйэр хүүхэд бэртэж гэмтсэн тохиолдол гарсан уу? Одоогоор бидний авсан мэдээлэлээр бол хүүхэд бэртсэн энэ тохиолдол гараагүй бүртгэдэггүй гэж байгаа. Тэгвэл заавал хүүхэд бэртэх ёстой биш. Бэртгүй ч гэж болно. Тэгвэл хүүхдийг тийм эрсэлттэй нөхцөд аваачна гэдэг чинь өөрөө ноцтой асуудал байхгүй. Өнөөдөр энэ одоо хандлага маань жишээлбэл биднийг бас хүүхдийн эрхийн асуудал хэрхэн яаж хандж байгаа гэдэг бас илэрхийлж байна. Өнөөдөр хүүхдийн асуудлыг дандаа хоёр тавьдаг юм хандлага түгээмэл гэнэ. Юу нэгтэй вэ? Одоо эдийн засгийн хөгжил юм байна те. Хүний хөгжил. За дээрэс нь одоо мэдгүй бусад одоо энэ зам харгуу те бүтээн байгуулалт одоо нэг өөр ирэмбийн асуудал шүү дээ. Хөрөнгө оруулалт бид нэг хоёр тоо. Тийм хүний эрхэд суурилсан байдлаар хүний эрхийн мэдрэмжтэй байдлаар бид энэ хөрөнгө оруулалтын асуудлыг энэ өвөл ажиллагаагаа бид нар бас зохицуулмаар байгаа хөөхгүй төлөвлөлт зохицуулт шийдвэрлэмээр байгаа. Одоо харамсмаар байгаа хөөхгүй шилбэл нүгээр наад захын жишээ бид нар яг энэ дэр маш тод жишээ тийм үү. Ерөнхий боловсролын сургуулийн дотор байрны асуудал. Өнөөдөр 28 дотор байр 1950-аас 70 оны хооронд ашиглалтанд орсон байгууламжиг дотор байраар ашиглаж байгаа. 74 жил. Тэгэхээр энийг бид нар жишээлбэл шинжлэх ёстой байхгүй. Өнөөдөр хүүхэд нэгдүгээрт гэж бид нар ярьж байна. Хүүхд төрхийн тухай хуулиараа, хүүхд хамгааллын хуулиараа ч гэсэндэ хүүхдийн дээд эрх ашиг ямагт нэгдүгээрт гэсэн мөртлөө бид нар өнөөдөр тэр 28 дотор байрыг шинжлэх төлөвлөгөө байна уу? Хөрөнгө оруулалтын шийдсэн. Ямар нэгэн арга хэмжээ авсан уу? Гэдэг асуудал байхгүй. Тэгэхээр энэ дээр бол бид нар бол бүгдээрээ хүүхдийн дээд эрх ашиг нэмт хэрэгүнд гэдэг юм бид нар одоо бүхний тэр одоо нөлөөлж энийг бүгдээр ойлгох хэрэгтэй. Одоо уралдаан зохион байгуулсны араас яаж ажиллаж байгаа вэ гэдгийг ярьлаа. Бас нэг том уралдаан болно гэдээ бүр өдр судрын тодорхой зарлагдцсан явж байгаа.
дүнжин гарын хурд ч юм уу эсвэл нэг жил болгоо нэрийн өөрчлөлт яваад идэг. А энэ уралдааны зохион байгуулалт гэдгийг одоо мэдгэцсэн олон нийтийн сүлжээ том нүртэл гарцсан яваад байгаа. Тэгэхээр энэ мэт уралдааныг зохион байгуулахгүй тулд хүний эрхийн үндэсний комисс яаж таслан зогсоож байгаа вэ? За ер нь бол хүний эрхийн үндэсний комисс жил болгон засаг дарга нарт зөвлөмж явуулдаг. За энэ тогтоол байгаа шүү 2019 онд ийм тогтоол гарсан шүү. 11 сарын 1-ээс 5 сарын 1-ний хооронд ямар нэгэн хурдан морины уралдаан үсэргээ сунгаад зохион байгуулахгүй та хэд санаарай уртсан сэргийлэрээ холбогдох арамжийг аваарай гэдэг нь зөвлөд байгаа. За энэ топ хурд дүнжин гарв гэдэг ийм уралдааны асуудал ярьж байгаа. Өнөөдөр бол өнөөдрийн байдлаар бол Захин газраас бидэрт бол яг баталгаатай мэдээлэл өгсөн зүйл бол байхгүй. Өөрөлдөл Захин газраас зөвшөөрсөн ч юм уу тийм. Тэгэхээр Захин газраас зөвшөөрөөгүй бол энэ хууль бусал тийм. Хууль бусал уралдаан байхгүй. Тэгэхээр энэ тогтоол хүчин төгөл төр үйлчлж байгаа. Хүчин төгөл төр үйлчлж байгаа бол энэ хүчин төгөл төр үйлчлж байгаа хугацаанд нь энэ арга хэмжээг зохион байгуулах юм бол хууль зөрчиж гэнэ гэсэн. А хууль зөрчнө гэдэг чинь хуулийн хариуцлага үлдэнэ л гэсэн үг. А хүний эрхийн үндэсний комиссаас ерөнхий сайдад хандаж болов албан бичиг хүргүүлсэн байгаа. А мэдээж хэрэг энэ уралдаантай холбоотой. Тэгэхээр түрүүн таваас хэллээ те цаг агаарын нөхцөл байдал бол хүнд байна. А энэ бол бас огцом өөрчлөгдөж байна. Тэгэхээр энэ бол таашгүй өөрчлөж бас тааврашгүй ийм одоо нөхцөл байдал үүсэх үгүйсэхгүй. А ер нь энэ тогтоолыг бол Захин газар өөрө гаргасан. Өөрө хэрэгжилтийн бас хангах хэвээр, хянах хэвээр, хяналтай хэвээр. Засгийн газрын гаргасан шийдвэр сумын төвд хэрэгжиж байгаа эсхийг яаж хянах вэ гэхээр хүний оролцоотой хянаж чадна бид нар. А ийм уралдаан болох гэжин шүү гэдгийг магадгүй тэр сумын хүмүүс хамгийн сайн мэдж байгаа. Эсвэл бол тэр ойролцоо байгаа оо морио ууж байгаа хүмүүс хамгийн сайн мэдж байгаа. Эсвэл бол тэр ав иргэд хамгийн сайн мэдж байгаа. Тэгэхээр тэр иргэдээс мэдээлэл авах гэдэг бол өөрөө нөө тогтоол хэрэгжих үгүй юу гэдгийг бас хянахад юм боломжтойс тийм харагдаад байна. Тэгэхээр энэг одоо яаж ашиглаж ийн вэ? Магадгүй одоо уралдаан болохыг үрдчилж мэдээд таслан зогсоох нь одоо хамгийн гол эрсдлээ сэргийлэх алхам юм шүү. Тэг мэдээж хэрэг уртсан сэргийлэх хамгийн зөв. Тэгэхээр нэгтгэл бид тэр үйлдэл байгаа бид нар яагаад бид нар 11 сарын 1-ээс 5 сарын 1 хүртэл уралдаан зохион байгуулж болохгүй мэй гэдгийг бид сурчлаа хэвээр. Яагаад бид нар хүүхдийг амь хүүхдийн амьнаас эрүүл мэндийн эрсдэлд оруулж энэ уралдаан зохион байгуулах хэвээр юм бэ? Энийн хор уршгийг бид таниулах хэвээр байхгүй. Өвлийн цаг улиралд бол ямар ямар эрсдлүүд байгаа юм бэ? Одоо жишээлбэл зам харгуугаас ахуулаад дээрэс нь одоо өвөл жишээлбэл 10 градустай хүүтэнд хүүхэд уралдах юм бол энэ нь бол хүүхэд дээр одоо жишээлбэл хасах 20 градус болж очдог байх гэж байна. Тэгэхээр энэ хүчин зүйлүүдийг бид нэ тооцох хэрэгтэй. Энийг бид тайлбарлаж таниулах хэрэгтэй. Өнөөдөр хүүхэд нэгдүгээр гэдэг үзэл санаа энийг бид таниулах хэрэгтэй байна. Ер нь бид нар яагаад хүүхдэд дандаа хоёр тавьдаг юм бэ? Яагаад бид нар хүүхдэд эрсдэлд оролцсон байж бид нар уралдаан зохион байгуул, бооцтой уралдаан зохион байгуулах хэрэгтэй юм бэ? Өнөөдөр бооцоо чухал байна. Эсвэл морин чухал байна. Эсвэл хүүхдэн чухал байна гэдэг бас нэг хүмүүс ойлгох хэрэгтэй байна. Тэгэхээр энийг бид нар ойлгох, соён гэрлэх хэрэгтэй. Мэдээж хэрэг гол одоо их сурулж бол иргэдээс ирдэг. За энд ийм уралдаан зохион байгуулах гэж шүү. Ийм юмнууд яригдаж шүү гэдэг. Тэрний дагуу бол одоо гэр бүл хүүхдийн хөгжил хамгааллын асуудал эрхэлсэн газар хүүхдийн эрхийн байцаа гэж хүүхдийн асуудал хариуцсан нийгмийн ажилтан эдгээр нь бол хяналтаа тавина. Цагдаагийн байгууллага нь хяналтаа тавина. Суманд бол одоо цагдаа тэгэл тэр нийгмийн ажилтан засаг дарга суманд дарга гэдэг хяналтаа явах хэвээр. Хяналт тавьж одоо үүргээ биелүүлэхийн төлөө хоригдсан хугацаанд хурдан морины уралдаан зохион байгуулад байгуулсны төлөө огцорсон тийм засаг даргын жишээ байдаг. За миний мэдж байгаагаар бол байхгүй байна. Байхгүй. Тийм миний мэдж байгаа шүү тийм. Өөрөлдвөл 2020 оноос хойш гэсэн үг. Одоо бид нар ч бүр ихээр хэрэгжүүлээд 3 жил гарах болж байна. Тэгэхээр энэ хугацаанд бол ийм тохиолдол бол миний мэдж байгаа байхгүй байна. Байхыг үгүйсэхгүй. Бидэрт мэдэгдэхгүй. Бид нар ч бүгдийг мэдэх одоо боломж хязгаарлагдмал тийм одоо бас шаардлага бол байхгүй. Мэдээж хэрэг болох хэмжээнд бүх талаар одоо хяналтаа тавихыг бодно. Мэдээллийг бүх суугаар бол хүлээж авч энэ дээр бол нэг ч одоо хүний эрх зөрчигдөхгүй байх, нэг ч хүүхдийн эрх, нэг ч хүүхдийн эрүүл мэнд амнаас сохрохгүй байх. Энэ одоо
хөдөлмөрийг бол баримтлж ажиллана. Аа хүүхдийн эрхийг хамгаалах үр хүлээсэн шат чатны засаг даргаас дарга нартай ажиллахаас гадна тэр уралдааныг зохион байгуулж байгаа тэр хурдан морийг ууж сойж байгаа уяачдтай ингээд ойлголцож ажиллах нь бас үр дүнтэй юм шүү. Яа тэгэхээр зөвхөн одоо хүүхдэр хурдан морь унуулаад хахир өвлөөр уралдуулдаг, хахир хавраар уралдуулдаг жишээ Монголд байгаа. Эн чинь гэтэл нөгөө талаас нь харуул уламжлалаараа яваад ирсэн одоо бидний нөгөө ялгарал энтер гээд байгаа юм багуулагдсан. Тэгээд уяачт нь хүүхдэхээсээ илүү мэдээж хүүхдээ санаа тавилгүй байх хүүхдээ даатгалд энэ төр хамруулж байгаа энэ төр одоо ахицуд бол байгаад байгаа шүү хамгаалах хэрэгсэлтэй байна мэн яг жижиг уралдаанууд дээр бол тэр харагддаггүй гэхдээ ахиц бол тодорхой хэмжээнд байгаа юм шиг гэтэл нөгөө уяач нар ч одоо сайн жишээлбэл сарш нэр ерөнхий сайдаас бол одоо энэ хоригдсан шийдвэрээ буцаага цуцлаад бидрийг нэг морь уралд болох боломжоор хангаад өгөөч гэгээд хүүхдээр морь өвлийн цагт уралдуулахгүй байх сонирхол уяачтад байхгүй байгаад шүү дээ тэ яг хөө мэдээж хэрэг уяачтай уулзах морины эзэдтэй уулзах тэгээ унаач хүүхдүүдтэй монгол хүүхдүүд ч гэсэн өөр хэн шүү дээ бүгдээрээ би морин таартай би морь унж уралдах дуртай гэдэг тийм а тэгэхээр тэр хүүхдүүд бол жишээлбэл нөгөө өвлийн цагт жишээлбэл ийм хүнд нөхцөлд ийм хүнд өгчин зүйл нөлөөлж болзошгүй ийм нөхцөлд ямар үр дагавар гарахыг ойлгохгүй байхгүй хүүхэд шүү дээ тийм хүүхэд шүү хүүхэд байхгүй а тэгэхэд тийм тохиолдолд энэ төр хамгаалах хэрэгтэй хүүхдээ дараа нь төр эцэгээс нь хамгаалах хэрэгтэй байхгүй а ярилцах хамгийн үр дүнтэй арга мөн а бид нэр ахиц төвшил бол гаргасныг бол гаргасан а хамгаалтын хувьд зөмсдөг боллоо тэ а хяналтыг сайжрууллаа гээл а сая наадмын тухай хуульд өөрчлөлт оруулад 8 нас болголоо гээл тэ одоо 7 нас өст 8 нас болголоо гээд баг багаар бид нэг ихэд ойлголцоод энэ асуудлыг шийдэд яваалаа а олон улсын байгууллагуудад ч гэсэндээ бид нэр бас ярилцаал за туршлага юу байна? Бусад улсад яад юм байна? А олон улсын нэг юу гэж харж байгаа юм. А тэгээд энэ бүгдийг бол ярилцаал явьж байгаа. Нэг зүйлийг бас бид нэр одоо зөвхөн одоо энэ нөгөө засгийн газрын тогтоолтой холбоотой биш. Ер нь бол нийгмийн хөгжлийн сайдын ч гэсэндэ хүүхдийн албатуу хөдөлмөрийн төрөл хэлбэрт бол 11 сарын 1-ээс 5 сарын 1 хүртэлх хугацаанд ирээ хүүхдийг морь унуулж урдун уралдаанд оролцуулах юм бол энэ хүүхдийн албатуу хөдөлмөрт тооцно. Хөрөл хүүхдийн төвчгүй хөдөлмөрийн нэг хэлбэрэл болгоод бас тушаал гарцсан байна. Хүүхдүүд өөрөө хүслээрээ унвал энэ албан хөдөлмөрт тооцогдох уу? Яг нь хүслээрээ морь унаад одоо ахын хэрэгцээнд болвол унж болно шүү дээ. Уралдаанд? Уралдаанд бол энэ бол одоо нэр чин ерөөсөө л өөрийн хүслээрээ муу эсвэл одоо юу гэдэг гэрээгээр ч юм уу те энэ бол ямар ч тохиолдолд хоригд байхгүй. Тэгэхээр өөрөө зөвшөөрсөн өөрөө хүсчээ хүссэн учраас одоо уралдуулсан тэрэн дээр чин ийм шийдвэр гарцгаа наа чи хориглолцсон хууль байгаа шүүхийн шийдвэр байгаа тийм учраас энийг болохгүй гэдэг тайлбарлах үүрэг томчууд бид төрүүлж байгаа байхгүй ер нь бол нөхцөл байдлыг бид нэг харах юм бол яг одоо бодит амьдрал дээр хүмүүс л яриад байна яг ямар хүмүүс өнөдөр жишээлбэл морь уралдуулад байна хэдэн өөрийнхөө хүүхдийг уралдуулж байгаа хэдэн хөлсөөр хүүхэд уралдуулж байгаа гэдэг энэ асуудлыг бүгдээр л мэдчихэе тийм тэгээ бооцоотой бооцоо нь өндөр за магадгүй одоо жишээлбэл 7 сард болдог баяр наадмын бэлтгэл болгоод нөгөө морьныхаа үн аншийг бас өсөх үднээс бас ингээд уралдуул жижиг уралдаанд төрүүлсэн байрсан гэдэгт ийм зүйлийг гаргахын тулд хийж байгаа хүн болгонд ярьж байгаа байхгүй минь бол бид нар одоо юу гэдгийг те дээрээс нь өнөөх үндэсний комисс хөвлөлттэй холбоо хүүхдийн сан нүүгийн хүүхдийн сан Олон улсын хөдөлмөрийн байгууллага хамтраад 2016 он судалгаа хийсэн. Энэ судалгааны явцад ямар зүйл тодорхой болсон бэ гэхээр хавар өвөл хаврын уралдаан болвол төрч ёсны уламжлал биш гэдэг ийм дүгнэлтийг хийсэн байхгүй. Өвөл урал өвөл хаврын. Мэдээж хэрэг наадам өрн дулаан цагт. Дээрэс нь нөгөө баяр наадам болвол энэ бол Монгол Монголын төрч ёсны уламжлал энэ соёл. За хоёлаа хурдан морины хүүхдийн уралдаанч хүүхдийн талаар ярьж байгаа ярилцлага юм цаг нэлээд дуусчлаа. Та маш товч хариулга хичээгээр ирж танаас нэг асуулцсан. Энэ таны 23 дахь хилтгэлд юуг одоо онцгой анхаарч авч үзье гэж яасан бэ гэхээр бүтэн үнчин. За эсвэл хөрсний бэршилтэй хүүхдэд асарж байгаа
За тэгээд ирсэн өрх толгосон хүүхдүүд гэсэн энэ хүүхдүүдийн асуудлыг нь онцгой авч үзэхгүй бол болохгүй нэ гэсэн байсан. Яагаад энэ угаасаа нөгөө нэг нийгмийн эмзэг бүлэг гэж байдаг анхаарах хэрэгтэй тийм онцгой одоо халамж өгөхтэй бүлэг гэдэг утгаараа анхаарал хандуулж байна уу аль эсвэл өөр шалтгаан байгаад эдгээр бүлгийнхэн үнэхээр одоо юу гэдэг нь тийм анхаарахаас аргагүй нөхцөл байдал үүссэн байгаа юм. За хүний эрхийн үндэсний комисс 2024 оны 1-р өдрөлд улсын хөдөлгөөн барих ээлжилт 23-т хэлтгэлтэй бол бүтэн үнчин хүүхэд, хагас үнчин хүүхэд, байнгын асаргаа шаардлагатай, өвшин бэрхшээлтэй хүүхэд, за тэгээд өрх толгоос хүүхэд ирэхийн асуудлыг хүнд хийж байгаа. За нэг тэгвэл нөгөө хүүхдийн асуудал. За дөрөв хэлсэнтэй өнөөх үндэсний комисс хүүхдийн асуудлыг бол тусгайлан анхаарч ин жил болгон хүүхдийн нэг тодорхой асуудлыг хүндэж байна. За тэр дундаа онцгой анхаарал хандуулах ёстой бүлэг нь юу юм бэ гэхээр бүтэн үнчин хүүхдийн асуудал. А энийг бид нар яагаад ингэж үтсэн бэ гэхээр сая өнгөрсөн хугацаанд одоо бид нар ажиллаж байх хяналт шалгалт дээрээс нь маань дээрээ гомдол мэдээл за дээрээс нь 2023 оны 5 сард исэн хүүхдийн асуудлаар нээлттэй хяналт шалгалтын үрдэнд энийг бид зайлшгүй хөндөх ёстой байна. Өөрөлдөл бүртгэл жишээлбэл хамгийн наад зах нь нөгөө бүтэн үнчин хагас үнчин хүүхдийн бүртгэлийг бид нар бүрэн дүрэн одоо хөтлч чаддгүй юм байна. Хорондоо мэдээллүүд нь зөрөөтэй байдаг юм байна. За дээрэс нь халамж үйлчлэгээ төрөөс олгож байгаа энэ халамжийн асуудал байна, тэтгэмжийн асуудал байна, дэмжлэг туслацааны асуудал байна тийм. Өөрчлөгдсөн олон л юм байна. Тий, энд бол бид нар анхаарал хандуулах хэрэгтэй байна гэдэг. Ийм асуудал байна. За тэгээд дээрэс нь энэ гэр бүл салтын асуудал байна. Маш олон хүүхэд өнчирч जैन, бүтэн үнд хагас үнчин болж जैन тийм. Тэгэхээр энийг бид нар бас хүндий гэж харж байгаа. Тэгээд ямар учраас энэ асуудлыг бид нар тусгаалan оруулъя гэж байгаа. Энэ бүр анхаарал хандуулах хэрэгтэй, бүр эмзэг бүлэгт орж ирж байгаа. За дараагийнх нь бол байнгын асаргаа шаардлагатай өвчин бэрхшээлтэй хүүхдийн асуудал. Мөн ялгаа байхгүй бүртгэл нь бас тодорхой биш. Өнгөрсөн оны 5 сард бид нэр бас хяналт шалгалт, нээлттэй хяналт шалгалтын явцад төв сүйл дээр ажилласан. Тэнд байнгын асаргаа шаардлагатай 6 хүүхэд байсан. Насанд хүрсэн. За тэгэхээр байнгын асаргаа шаардлагатай өвчин бэрхшээлтэй хүүхдийг урт хугацаанд асардаг, хамгаалдаг ийм байгууллага бас манад байдгүй юм байна. Сэргэн засах төв байна. За энэ бол богино хугацаанд үйл ажиллагаа явуулдаг. За төв сүвлэл 3 хүртэлх насны бол ингээд асарч хамгаалж байгаа. Тэрнээс хойш бол шилбэл тэр хүүхдүүд хайчих нь ойлгомжгүй. Тэгээд энэ хүүхдүүд бол ихэнх нь бол хүүхдүүд ээж авдаа бол хаягдцсан байдаг юм байна. За харамсалтай тохиолдол гарсан 9 сард нэг хүүхэд нас барсан байлээ. Тэгээд тэр хүүхдийг жишээлбэл хөдөөлүүлж байгаа процесс нэгийг бид нар бас судалж үтсэн харамсмаар юм бэл. Тэгэхээр энийг бид нар өөрчлөх ёстой юм байна. Хөгжлийн бэрхшээлтэй ч гэсэндээ тэр хүүхд бол хүн шиг ядаж хөдөлгөлөх нэр төртөө хөдөлгөлөх хэвээр халамж авах хэвээр хүүхдийн мөнгө авах хэвээр тэр хүүхдийн мөнгөнд өөрт нь зарцуулах хэвээр гэтэл тэр нь бол бас хийгдэж чаддгүй. За тэгээд бусад одоо дэмжлэг туслалцаа бол хомс үндсэндээ бол тэр асарж байгаа байгууллагын алба хаагчдын сэтгэл дэмжлэг санхүүгийн энэ одоо боломжоор тэр хүүхдүүд ингээд өсөж хөгжиж явж байгаа байхгүй. Үндсэндээ энэ хүүхдүүдийг бид нэр хүндэх хэрэгтэй юм байна. Энэ хүүхдүүдийн асуудлыг хүндэх хэрэгтэй юм байна. Энэ зүгээр нь бүртгэлжүүлэх асуудал биш л юм байна. Энэ бол зөвхөн бүртгэлжүүлэх асуудал. Дээрэс нь яагаад бид нар өнөөдөр шилбэл бүтэн үнчин хүүхэд байнгын асаргаа шаардлагатай хүүхдэд чиглэлсэн манай бодлого байхгүй. Өөрөлд бид нар энэ хүүхдүүдийг яах хэрэгтэй юм бэ? Урд нь яадаг байсан бэ гэхэл шилбэл бүтэн үнчин хүүхэд асрамжийн газраас гарсан тохиолдолд орон байраар хангадаг. Сэтгэл гом байдаг хангах үүрэг үлдээдэг ус. Одоо тэр нь байхгүй. Төсөлдөг болсон. Тэгэхээр одоо энэ хүүхэд би дааж энэ амьдрал гэдэг энэ талаад яаж ганцаараа сэлэхүү гэдэг асуудал. Энд нь төрөөс бид нэр бодлогоор бид нар юу дэмжиж болох вэ? Яах вэ? За хоёлаа ярилцлага дуусгая. Ярилцлага маш их байгаад байдаг. За энэ хүрээд ярилцлага дуусгая. Энэ мэдээчээр нэг удаадаа богино хугацаанд яриад дуусахгүй сэдв байна. Асуудал маш их байгаа. Зөвхөнийг одоо юу гэдэг нэг бүлэг хүний асуудлыг ийм анголиор ч юм оруулах асуудал биш. Бас цаана маш их асуудал байгаа. Тэгэхээр ярих цаг ч гэсэн дараа дахин олдох байх. Танд баярлалаа эмчилсэн. За. Үзэгч нарын өнөөдөр үзэх та бүхэнтэй хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн хунан уулзаж ярилцлаа. Ярилцлага та хамт исэн та бүхэнд баярлалаа. Ахарлаа жоо та бүхэндээ баярлалаа. За, бүгд хүмүүс хамтаа үзэж та манай студи